Иймэрхүү эротик хувцастай эмэгтэйг хараад бол эрчүүдийн бас яаж хугарцсан уу? Мултарцсан уу? Наадах чинь. Бүгдээрээ байгалийн гаралтай гэдгээр онцлогтой. Хүний яасан гэдэг байгаа. Зүгээр байгаарай. Та нарын өмнөөс хүүхэд суулж хэвтээгүй шүү заяа. За, өнөөдөр манай халуухан сексний модель сувгсаар маань Хятадын алдарт брэнд болох Aspic брендийг та бүхэндээ танилцуулах гэж байгаа. Aspic брэндтэйгээ адилхан ийм ногоон аниме одоо эротик хувцас өмссөн байгаа. А иймэрхүү эротик хувцастай эмэгтэйг хараад бол эрчүүдийн бас яаж зүгээр мэдээ хугарцсан уу? Мултарцсан уу? Наадах чинь. А 3000 гуулаа одоо 4000 болчлаа. Ийм олон үзэж байхад одоо дундаас нь ямар зогсоолтой нүш одоо тэгээ мултарсан чигээрээ дуусга дуусга миний дэг гүрийдэг гэж заяа. Өөрөө бүжиглээч. Хоц заяа. Та нарыг бодвол энэ тэнд дуулах гад дуулж чадаагүй, жүжиглэх гээд жүжиглэж чадаагүй, яа хийх гээд яа хийж чадаагүй үе өнгөрөөсөн авгаа нарыг бодвол би стил халуухнараа байгаа. Заяа. Зүгээр байгаарай. Та нарын өмнөөс хүүхэд суулж хэвтээгүй шүү заяа. Аюу хэцүү гişүн болчлаа. Эмэгтэйчүүдээ өмөрөө чи хамгаалаач гэж тэгэл ахын нэг 50 мянган нэмүүлчих энэ тэр 50 мянга та нарт хангалттай шүү. Aspect брендийн энэ угаалгын нондог мондог бүдрэнгийн л авч өгөх хэр л биш. Лайв хийдэг өөрөөсөө дүү хүнтэй суусан. За, чамайг бодвол сайхан залуугийн өмнө алцаагаад хэвтэх хувь байна. А яг урд Хятадд хэдэн төгрөгөөр зарагддаг, яг тэргүүрээр зарагдаж байгаа. Бүгдээрээ байгалийн гаралтай гэдгээр онцлогтой. Хүний биед харшил өгөхгүй 100% байгалийн бүтэцтэй гишүүн байж live битээ хийгээд байгаа чинь. За, уучлаарай, чам шиг иргэнд над шиг гишүүн бол үнэхэр гоё ойлгосон уу? А бактери эсрэг хувцас зайлагч байж байна. Энэхүү хувцас зайлагчуд маань Монголд зарагдж байгаа хувцас зайлагчудаас хамгийн хямдхан үнэтэй. За, гээл угаалгын бөмбөлөг байж гин, гүн ариутгах угаалгын шингэн байж гин, өнгөд хувцас цайруулагч. Одоо хувцас ингээ захилгаанчаад байдаг шүү дээ. Цацчаар зүгээр болчтой. Тийм шингэн хүртэл манад байгаа. За, энэхүү хөөрхөн халуухан модель сувсарын галтайгаа бол толбод арилгагч, цайруулагч давс. Толбыг бол шууд арилгана. Яраан ариутгагч угаалгын шингэн. Дотроо ариутгагчтай, байгалийн гаралтай эмэгтэйчүүдийн дотор хувцас угаах шингэн гэж байна. Манайхан арай эмэгтэйчүүдээ та нар одоо бокс савнтай тэрчгээр нь аваачаад угаалгын машинтай хийж тийм шүү дээ. Шингэн угаалгын нунтаг гэсэн үг. Бүжиглээч их чинь түү яасан бэ? Яагаад ингэж жааж ганаад байгаа юм бэ чи? Би чамд одоо яасан гэдэг байгаа. Битээ балиарта заваарт над бүтээгдэхүүн чи гоё харагдуул та. Надад чи Хятадын номер 1 угаалгын нунтаг штэ миний дөө. 360 брендийн энэхүү бүтээгдэхүүнүүд бол химийн гаралтай. А мөн Хятадын номер 1 одоо үйлдвэрлэгч Хятадын номер 1 шингэн бог бодитнуудтай гэсэн үг. За, зүйтэй ийм аяг тавг угаагч, аяг тавг угаагчаараа жимс ногоогоо угаачна. 360 брендийн хамгийн супер бүтээгдэхүүн бол тэр гал тогооны артлын нөгөө нэг юм арилдаггүй нөгөө тусдаасан юм бэлтан байдаг штэ. Тэр мэрийг хүртэл арилгана. Супер арилгана. Сул дурын доотлон арилдаггүй шар марыг арилгана. Зүгээр нойлын өрөө гал тогоогоо ерөнхийдөө 360 брэндэд даатгахад болоо манайхаа. За, энэхүү гайхалтай одоо зах зээлийн үнээс маш хямдхан энэхүү бүтээгдэхүүнүүдийг авахыг хүсэх юм бол та бүхэн замын цагдаагийн урд талд байрлах Соёолч молын 3 давхар байрлах Монсо дэлгүүрээс худалдаж авах боломжтой, мөн хүргүүлэх боломжтой. Супер. За, баярлалаа миний дөө, их чин дөө, чи над бокнуудаас хэдийг аваа яваарай. За, цалинтай. Sexy.